байцгаана уу? Тэр одоо Солонгосын Солонгосын Өчигдрийн бацаанд өнөөдрийн бараанд хүмүүст дуусаад алхаад байна уу? Би чамайг хайсан болохоор чамайг хайсан болохоор би дурнаа. Чи намайг дурлуулсан болохоор намайг хураагүй сэтгэл. Today's event, please enter the hall and Гол шилжсэн. 한번 써보면 사용하지 않았잖아. 밀어. 50%만 들어가면 돼. 50%. 됐어. Энэ тойл тооцох шүү дээ. 왜 안 나와? Одоо тооцох шүү дээ. Тэ? Ороолаа. Туташин 50% орсон байна. Тод оролцогчдаар юу хийж байна? Амар хэцүү байна. Болохгүй хэцүү байна гинэ. Энэ нэм заяагийн баг муур хийсэн байна. Муур. Black Peter. Хар ирвэс байжээ. Аран 6 гадаад баг 1 солонгос орж байгаа. Гэтэ нөгөө солонгосоос 20-30-аад баг орж ин тэ. Тэгээ 20-30-аад солонгос баг. Тэгээд бусад 16 баг. Бусад улсууд чинь ганц баг явуулд юм байна штэ. Хоёулаа тэгээд яалаа хавар. тэгээд За манайд чи одор дүм манайд одор дүмээс амар хин одор дүм хин бол чийл байхгүй. За. Тэгээд аюу сандарсан. Тэ маш их сандарсан. Миний дөрөв мөч бүр амар жижигсэн. Би яг хийж явах үедээ бүр яг олон улс төр хийж ин нөгөө хаваржинга зунжинга ботсон газар яг хийж ин гэхээр амар сандарч ийсэн. Энэ солонгосчууд юу яагаад байгаа нөгөө жоохон үү гэдэг нэг магтаач байгаа юм шиг муулаач байгаа юм шиг. Яг бол яг даалгавар хийх болгонд үү гэдэг байхгүй. Тэнгүүд яг дэмжиж байгаа нь дэмжихгүй байгаа мэддэхгүй байсан тий. Гэтэ бол яг уул нь гайхаар хоёул уул нь хийсэн л дээ сайн хийсэн. За. Сүсэс дээгүр байна. За. 쌍꺼풀 하는 거 아니야? 선생님 다녀갈 때 우리 방에 워킹은 딱 이거 단끼리 가족끼리 사귀는 거 아니야? Хөрөбөд бид хоёр удаагийн орлогоо эхнийхдээ минут 30 секунд хийгээд тэгсэн мэт яг хамгийн сүүлчийн яг гараан дээрээ алдчихлаа. Гарааны яг одоо энэ зурган дээр харж байгаа гараа биш нөгөө байраны одоо байраа хамгийн сүүлчийн хэсгийн зурагт харагдж байгаа энэ ногоон өнгийн соруулнууд дээр дуу тэгэлээд яг одоо 99% гүйцэтгэлтэйгээр 1 минут 30 секунд хийсэн. Тэгэхээр энэ бол тооцогдохгүй. Тэгээ хоёр дахь орлогоороо хийгээд бүгдийг яг 100% гүйцэтгэлтэй хийсэн. Гэхдээ өмнөхөөс 20 секундээр удаан байна. Минут 50 секунд хийглээ. Даалгаврын хувьд эхлээд энэ хоёр савыг энэ хогийн савлаа унгаагаад тэгээд энэ гүүрээр энд гараад тэгээд хамаас энэ сүүлд нь энэ 3 төрсөг уулын энэ төрслөө оруулах хэрэгтэй байна. Тэгээд энэ дээр их хүмүүс алж байгаа, тэн дээр их хүмүүс алж байгаа.
намайг нойрноос мэсэрээ дуулахта шалгарлаар нэгэгээр сайн байна уу гин. Тэмцээнд амжилттай оролцсонд маш баяртай байгаа. Одоо тэгвэл бүгдээрээ тэмцээний болон бусад цаг үеэр аялсан Сөүл хотын аяллаа зургуудыг үзцгээе. Subscribe. Ер нь солонгосчууд хараа гайхчихт. Юм хийж үзэж байгаа. Хөөргөж Монголд нь юм байдаг юм аа гэх. Ойлгосон тийм. За энэ бол манч хааны удам угсаа залгах ханху байгаа. Барагчин харж явъя. Нүцгэн толгодын дунд учирч зүтлээ. Нүдгүй хар шурганд яваад уулзсан. Нүгэлгүй үнний чинь сонсож үзэгсэн. Уулын чөлөөгөр туссан нарвэж үлэхтүдий далдрах зол байж чи үргэлж зүрхэнд бүглах шарах байж үзэгдээ